За, сайн байцгаана уу? Би одоо Эрмөндөнд гажиг заслын шүдний эмнэлэг дээр ирсэн байна. Энэ эмнэлэгтээ бол анх 4 жилийн өмнө өөрийнхөө шүдийг одоо яг уртлын хоёр шүд орсгоо байсан. Тэгээд анх гажигаа одоо аппарат зүүж засж исэн. Тэгээд тэрнээс хойшоо бол одоо энэ эмнэлэгтээ дандаа үзүүлдэг. Шүдээ бол ер нь даатгцсан. Батны мэгчтэй бол дандаа үзүүлж байгаа. Эрмөндөнд гажиг засал шүдний эмнэлэг. За, одоо болохоор би шүд цайруулах үйлчилгээнд орох гэж байгаа. Тэгээд хүмүүс шүд цайруулах үйлчилгээг амар өвддөг гэж хэлсэн. Тэгээд ер нь би жоохон бас айгаад байсан. Тэгээд манай эмч маань болохоор надаа санал болгохдоо одоо энэ эмнэлэгт маань шинээр одоо Японоос шинэ төхөөрөмж орж ирж байгаа. Тэгээд тэр нь ерөөсөө өвдөгдөхгүй гэсэн. Тийм болохоор айгуу гоё айцсгүй одоо орох чинь. Yes. Эрмөндөнд гажиг засал шүдний эмнэлэг.